Монгол улсын гадаад үрийн асуудлын талаар дэлгэрэнгүй ярилцахаар бид студидээ судлаач Ган Гэрлийг урьж ирүүлээд байгаа. Судлаач Ган Гэрэл нийтдийн нийгэм форумын захирлаар гадаад үрийн асуудлаар судалгаа хийсэн юуны өмнө зочныхаа тавч танилцуулгыг эхлээд хүргье. Лавгжвийн Ган Гэрэл 2004-2006 онд Японы улсын олон улсын их сургуульд эдийн засгийн магистр зэрэг хамгаалсан. 2002-2003 онд Америк нэгдсэн улсын Калифорни мужийн Гумбольд их сургуулийг төгссөн. Монгол улсын их сургуулийн эдийн засгийн их сургуулийн банк санхүүгийн бакалавр зэрэгтэй, Монгол улсын их сургуулийн математикийн сургуулийн математикийн статистикийн бакалавр зэрэгтэй. 1999-2008 онд Монгол банкнд хянан шалгагч, 2008-2009 онд Зоос банкын санхүүгийн газрын орлогч захирал, 2009-с одоо хүртэл NAMC компанид санхүүгийн зөвлөх, захирлын албан тушаалыг хашиж байгаа бөгөөд энэ хугацаанд мөн сангийн яамны сайдын зөвлөх хийж байсан юм а. Студид тавтай морилно танд энэ арай минь төргий. Тэгэхээр түрэн өгсөн мэдээлэлээс харж байхад манай одоо гадаад үр 9.1 засгийн газрын үр 9.80 төгрөг төрчээд байгаа шүү дээ. Ер нь үрийн таазнаас одоо хэр давсан асуудал болоод байна. За манай улсын төсвийн тогтвортой байдлын тухай хуулиар засгийн газрын нийт үрийг одоо нэрлсэн дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуулбал 40% байх ёстой. Аа одоо хамгийн сүүлийн үеийн мэдээлэлээр бол засгийн газрын нийт үр бол 11.3 төгрөг буюу дотоодын нийт бүтээгдэхүүнтэй 53.6% тэнцэж байгаа. Энэ нь бол одоо даруй 13.6% бол ихсч гисэн юм үзүүлдэг. Иннээс гадна бас олон улсын стандарт бол явахгүйэр засгийн газрын гадаад үрийг дотоодын нийт бүтээгдэхүүнд бас харьцуулсан харьцаа байж байгаа. Энэ харьцаа бол бас 40% байх ёстой байдаг. Энэ харьцаа маань л одоогийн байдлаар бол 40%-с бол нэлээд авчихсан юм үзүүлэлтэй байж байгаа. Тэгэхээр энэ индикаторудаас дүгнж үзэхэд бол засгийн газрын гадаад үр бол нэлээд сэрэмжлүүлэх төвшнгөөс өнгөрч гсэн бас тийм төвшөнд очиад байна гэж хувь судлаачийн хувьд одоо дүгнж байна. Ер нь бол гадаадаас авсан засгийн газар гадаадаас авсан одоо зээлэр хөрөнгөөр маш хурдан хэрэгжих төсөлттэй үрдөнгөө өгөх төсөлт мөнгөө зарцуулах хэрэгтэй. Гэтэл энэ удаагийн одоо саяны босгосон бондор жишээ нь зам барих ч юм уу дэд бүтц зарцуулчихлаа. Судлаач хүний хувьд энэ нь ер нь хэр зүв асуудал гэж байна. За энийг одоо ингээд дэлгэрэнгүй маягтай нэг жишээн дээр зарлаад ярил л. Жишээ нь хөгжлийн банк бол 580 сая Америк долларын одоо бонд босгосон. Үүнд бол засгийн газар баталгаа гаргасан. Энэ нь бол угтаа бол засгийн газар бол ирээдүйд үнийг төлнө гэсэн эрсдлийг хүлээж баталгаа гаргасан гэсэн. Энэ одоо бонд мөн бол 5 жилийн хугацаанд эргэж төлөгдөн. Энэ төслийн өгөөж нь бол жилд 20-с доошгүй хувьтай байх ёстой гэсэн. Тийм учраас бол яг үгээр хэрвээ 5 жилийн хугацаатаа 580 сая доллар авсан бол тэр мөнгөө бол яг үгээр 5 жилийн дотор үр ашиг өгөх ийм төслүүдэд зарцуулах учиртай байсан. Гэтэл бол манай хөгжлийн банк бол яг үгээр зам одоо бусад том дэд үтцүүд бол одоо зарцуулсан энэ дэд үтцийн төслүүд нь бол ихэвчлэн 20 30 жилийн дараа төлөгддөг ийм болоо төслүүд байдаг. Ийм учраас бол одоо ийм төлбөрийн зөрүүний асуудал үүсч ирээд одоо энэ одоо засгийн газар ирээдүйд гадаад өрөө төлөхөд бол хүндрэл өчрүүлж байгаа. Хоёулаа өнөөдрийн хувьд бол зөвхөн засгийн газрын үрийг ярьж байна тийм. Ер нь бол одоо хувийн хөгжлийн компаниуд ч гэдэг юм уу мөн одоо хөгжлийн банкны үрийн асуудал яг энд яаж багтах хэвээр юм бэ? За бид бол одоо зөвхөн бол яг үгээр засгийн газрынхаа гадаад үрийн асуудлыг яриад байдаг. Гэтэл хажуугаар нь хувийн хөгжлийн гадаад үрийн асуудал асар чухал асуудал. Хэрвээ бид хувийн хөгжлийнхээ гадаад өрөө нэгдсэн бүртгэл тооцоонд оруулахгүй бол яг үгээр ирээдүйд одоо валютын эргэлт маш ихээр үүснэ. Ирээдүйд тэр хувийн зөвхөн засгийн газар төдийгүй хувийн хөгжлийнх маань ирээдүйд төлбөр төлөх үед тэд төр чин дотоодын валютын зах зээлээс валюта худалдаж авч гадагшаага төлнө. Тэгэхээр валютын эргэлт үүснэ. Валютын эргэлт өссөнтэйг холбоотойгоор одоо одооний үйл явдал шиг авах үгээр манай төгрөгийн ханш суларч одоо ирээдүйд одоо долларын ханш өсдөг юм ийм одоо төлбөр хүндрэл бэрхшээлүүд учраас ийм учраас яг үгээр зөвхөн засгийн газрын өрөө бүртгэхээс гадна хувийн хөгжлийнхээ өрүүдийг бүртгэж нэгдсэн тогтолцоонд оруулах асуудал бол ихээхэн чухал. Үүнтэй холбоотойгоор яг үгээр гадаад орнуудын туршлагыг харахад бол хувийн хөгжлийнхээ гадаад үрийг бүртгдэг. Нөгөө талаас яг үгээр томоохон эдийн засгтаа одоо нөлөө үзүүлдэг тийм томоохон аж ахуй нэгжүүдийнхээ гадаад өрн дээр нь хязгаарлалт тавьж өгдөг. Ийм зохицуулалтыг бол хийж өгдөг. Тийм туршлага байна. Манай хувьд яг ямар байгаа? За манай хувьд бол яг үгээр аваад ярил. За хөгжлийн банк дээр бол яг үгээр хөгжлийн банк бол хуулиараа бол яг үгээр засгийн газраас баталгаа авч ийж хөрөнгөө босгож байгаа тийм. За хамгийн эхэлж бол хөгжлийн банк бол яг үгээр 580 сая Америк доллар анх удаа манайх бол sovereign bond буюу засгийн газрын одоо хөгжлийн банк бол гадаадаас bond босгосон. Дараа нь засгийн газрын баталгаагаар мөн 30 тэрбум yen босгосон тийм. За дараа нь бол яг үгээр credit suisse-с 300 сая доллар гих мэтлийн ингээд юунууд ус. За энэ маань бол яг үгээр засгийн газрын эцэс баталгаа гаргаж байгаа учраас энэний иргэн төлөлтөнд бол анхаарал хандуулах учиртай.
Тийм ээ. Засгийн газрын төсөв цуусан байгаа юм. Төсөв бол энэ чинь суугаагүй байж байгаа шүү дээ. Одоо бол сая шинэ сангийн сайд маань томилгодоод юу гэж хэлсэн гээд энэ одоо хөгжлийн банкны бондыг төсвийн одоо юунд оруулж ирнэ. Хуучин бол төсвөөс гадуур бүртгэж явж ирсэн. Энэ бол одоо ингээд төсөв суудаг гэж орж ирээд бодиттой тоо баримтуудыг бол гаргаж ирнэ. Хэдийн өр одоо ирээдүйд төлөх гээд байгаа юм бэ гэдэг тооцоо баримтууд гаргаж ирнэ гэсэн тийм мэдээллийг бол хийчихэд байгаа юм байна лээ. Ер нь бол түрүү мэдээлэлээс харж байхад Moody's агентлаг манайхыг B2 буюу одоо сөрөг гэсэн дүгнэлт тавьчаад байгаа шүү дээ. Энэ нь одоо манай одоо цаашаа ирээдүйн үр зээлийн асуудал дээр ямар сөрөг нөлөө үзүүлэх вэ? За ер нь бол нэг товчхон шиг энэ үзээлч зэрэглэл тогтоодог агентлагуудын талаар хэлэхэд бол дэлхийд 3 том агентлаг үүдээ Standard Poor's, Fitch, Moody's гэдэг. Энэ 3 агентлагаас бол яг үгээр 2 агентлаг нь хамгийн сүүлд 2014 оны 7 сард бол зэрэглэл тогтоочиход байгаа. Тэгэхэд бол нэг нь B2 зэрэг, нэг нь бол B сөрөг гэдэг. А ирээдүйд бол одоо энэ зээлч зэрэглэлийн төлөв байдал сөрөг байна гэсэн юм үлгээд. Энэ нь бол яасан үг гэхээр ер нь бол Монгол улс бол одоо зээлч зэрэглэлийн хувьд бол ирээдүйд бол жоохон муу төлөв байдал хандж байна. Хэрвээ ийм төлөв байдал учраад ирээдүйд зээлч зэрэглэл маань буурах юм бол манад ямар сөрөг нөлөө очих вэ? За хамгийн ихний сөрөг нөлөө бол гэхээр засгийн газар хэрвээ гадаадаас одоо их үсвэр татлаа гэж санахад тэрний хүү өснө. А үүнийгээ дагаад явах гэхээр хувийн өвслүүд жишээ нь одоо манай банкуд бол бонд гаргадаг тийм үү? Өөр банкудаас одоо зээл авдаг. Энэ зээлүүдийн одоо өртөг нь өсөж төрдөг. Хэрвээ зээлүүдийн өртөг өсөж төрвөл инфляцид нөлөөлнө, бүх юмний үн өсөхөд ингээл дам утгаараа ингээд нөлөөлөд. Ийм учраас бол одоо тухайн орны зээлчих зэрэгэл гэдэг бол тухайн орны одоо өрөө төлөх чадвар ямар байна гэдгийг харуулдаг нүүр царайг одоо олон улсын харуулдаг индикатор болж өгдөг ийм үзүүлэлт байж байгаа. Та судлаач хүний хувьд харж байхад ерөнхийдөө түрүүн бас мэдээлэлдэр дурдчихсан манай өрийн одоо зээлийн хэмжээ бол дараа дараа жилүүдэд ихсэж явж байгаа харагдчихсэн шүү дээ. Та энийг яг судлаач хүний хувьд тайлбар. За ерөнхийдөө бол 2016 онд бол 2015 онд 9.8 төгрөг, 2016 онд 9.2, 2017 онд бол 9.3 гээд ингээ ихсэх хандлагатай байж байгаа тийм. А нөгөө талаас бол энэ хэдийгээр абсолют хэмжээгээр ихсэн ч гэсэн дотоодын нийт бүтээгдэхүүн маань хайрцан гуудаараа бас ихсэж явуул гайгүй. А хамгийн гол нь хэмждэг үзүүлэлт нь бол яггүйэр 2 хэмждэгдэхүүн байж байгаа. Төсвийн доктор байдлын тухай бол засгийн газрын нийт өрөө нэрлсэн дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуу сайрцаа. Энэ маань бол 40% дээр барьж байна. Хэрвээ 40% дээр барьж байвал боломжийн хэмжээнд байна. А нөгөөх нь олон улсын индикатораар буюу засгийн газрын гадаад өрийн өнөөгийн үнцнийг нэрлсэн дотоодын нийт бүтээгдэхүүнтэй харьцуу сайрцаа. Энэ бол бас манай орны хувьд 40% дээр байвал одоо хэвийн түвшинтэй байна. За энэ судалгаан дээр миний хийсэн судалгаан дээр бас нэг онцгойлон хэлэх зүйл байна үгүй. Манай засгийн газар бол гадаад өрөө бүртгэхтэй Монгол банкны гадаад өрийг өөрийнх гадаад өрөөд оруулж тооцохгүй байна. Гэтэл Монгол банкны гадаад өрөө бол 2014 оны 9-р сарын 30 буюу 3-р улирлын байдлаар 1.4 тэрбум долларын өртөө байж байгаа. За энэ 1.4 тэрбум доллар бол голчлон ямар байна гэхээр Хятадын төв банктай байгуулсан 10 тэрбум юаны swap хилцлэр оруулж ирсэн юан байна. За хэрвээ энэ өрийг засгийн газрын гадаад өрт олон улсын одоо жишгээрээ ингэж оруулж тооцох юм бол энэ 40% гэдэг хэрцээ маал нилээн алдагдчихаг. Ийм ч утгаараа бол би бол хувь судлаачийн зүгээс юу гэж үзэж байгаагаар сангийн ерөнхий сайд маань бол улсын их хурлын чуулган дээр хамгийн сүүлд бол бид бол ирээдүйд одоо дефолт буюу одоо өөр засгийн газар маань гадаад өрөө төлж чадахгүй хэмээн одоо зарлж магадгүй гэж хэлсэн байж байгаа. Тийм учраас бол засгийн газар их хурлаас ойрын ирээдүйд одоо энэ өрөө хэрхэн барагдлуулалаа стратеги төлөвлөгөө боловсруулж одоо ажиллах одоо нэг тэргүүн шаардлагатай байна. Яг өнөөдрийн байдлаар одоо ингэж төлнө. Энэ одоо өрийг тэдийн хэмжээнд барагдуулна гэсэн тооцоо байгаа юм. За энийг бол яг үгээр гол одоо тооцож ажиллах усуд нь бол хамгийн түрүүнд бол сангийн яам байгаа. Мэдээж бол Монгол банктай хамтарч ажиллах хэрэгтэй. Яг гэвэл Монгол банк бол гадаад валютын ханшийг гол зохицуулдаг байгууллага маань Монгол банк. Ийм учраас Монгол банк сангийн яам руу нэг тэргүүнд хоорондоо уялдаатай хамтарч ажиллаж одоо гадаад өрөө яаж барагдуулах юм ямар их үсрээр болох юм засгийн газар ямар орлого олж ийж энийг юу төлөх юм бэ гэдэг тооцоох. Харамсалтай нь бол 2015-аас 17 оны төсвийн төсөөлөлд их хурлд өргөн барьсан төсвийн төсөөлөлд бол энэ талаарх бол одоо тодорхой тооцоо бол байхгүй лээ. Таны сулгаанаас харж байхад Аргентин болон Чил улсуудыг одоо яг энэ үрийн дарамтанд орсон байдлаар нэг судалгаа аваад жишээ аваад дурдсан байсан. Энэ улсууд ямар хөө байдлаар энэ аргаа гарсан бол
За Аргентин, Чил улсууд бол ер нь бол 80-аад оны их үед бол Латин Америкийн нэлээд их орн бол өөр зүйлийн хямралд орж ирсэн гадаад үйлдвэр. Энэ орнуудын нэг нь Чил, Аргент. Чил, Аргентин улсууд бол яг үгээр ялангуяа Чилийн хувьд бол яг үгээр засгийн газрын өргөхөөс илүүгээр хувийн өвчлийн гадаад өрөөсөө болж одоо чинь 6 жилийн дотор 900 сая долларын өртөө байж байгаа л 10 тэрбум мөртлөх долларын өртөө болж 10 дахин гадаад өрнө гэж хувийн өвчлийн гадаад өр. Хувийн өвчлийн гадаад өрөөсөө болж хяналт тавьж байгаа болж одоо энэ гадаад өрнө дефолтод орж ирсэн. Тэгээ энэ Аргентин, Чил улсуудын туршлагаас харахад бол яг үгээр хамгийн нэн тэрбум даавч хэрэгжүүлж байгаа юм гэхээр маш сайн стратеги төлөвлөгөө боловсруулсан. Мэдээж олон улсын валютын сан дэлхийн банкуудаа бол нэгт харилцан хамтаа ажиллаад байгаа. За дараа нь яасан гэхээр бодлого тодорхойлцоод Монгол банк, Сангийн аав нь нэгт хамтарч хийжсэн. Манай орногийн нөхцөлд бол яг үгээр Монгол банк, Сангийн аав маань бол хоорондоо уялдаатай ажиллах талаар бол бас жоохон дутагдaltaй байдаг. Тэгэхээр бол яг энэ чиглэлд стратеги төлөвлөгөө боловсруулъя. Дараа нь олон улсын валютын сан бусад байгууллагуудаа яаж хамтарч ажиллах болох нь тэрийгэ тогтооё. Тэгээд энэ төлөвлөгөөнийхөө дагуу ажиллах асуудал бол нэн чухал байна. Яг өнөөдрийн байдлаар бол өрийн удирдлагын тухай хуулийг батлах урсын хурлд өргөн барьсан байх шүү дээ. Энэ хууль ер нь хэр сайн хууль болсон гэж таны зүгээс харж байна. За яг альва юмд бол сайн муу тал байдаг тийм. За муу талыг нь би бол эхэлж хэлэх юм бол өрийн таазыг бол 40% 60% болгож оруулж ирсэн. За энийг бол би хувь судлаачийн зүгээс буруу юм аа гэж үзэж байгаа. 60%-ийг бол олон улсын стандартын хадаг 40% л барьий гэж бодож байна. За хоёрдугаарт бол яг үгээр сайн тал нь юм бол өрийн удирдлагын нэгдсэн одоо стандарт бүртгэлийн системээ бий болгоё гэж оруулж ирж байгаа нь хэцүү. Гуравдугаарт бол яг үгээр засгийн газар маань жил болон засаг ямар зээл авах юм, ямар одоо баталгаа гаргах юм гээд дээд хэмжээг нь тогтоогоод улсын их хурлаар батлуулдаг юм болж байгаа. Тэгэхээр энэ бол бас их одоо дэвшилттэй талтай юм бол за миний хувь судлаачийн зүгээс яаж гэхээр энэ маш их чухал хууль учраас энэ одоо шинэ парламент бүрдэнгүүт энэ хуулиа өөрчлөлт байх нь зохимжгүй. Манад ийм талууд байдаг. Тийм учраас энэ хуулийг өөрчлөх квотыг одоо болвол 1/3-оор тогтоогоод барагтай бол гар хүрдгүй ийм хэмжээд авчиад авчих юм бол бас их дэвшил болох юм болов уу гэж ингэж ярьцгаа өөрөө хэлэв. За бид хоёроо ярилцах цаг дууслаа. Манай студиэд ирж ярилцсан танд маш их баярлалаа. За баярлалаа. За тэгэхээр Монгол улсын гадаад үрийн асуудлаар бид судлаач Ган Гэрэлтэй ярилцлаа.